Танилцуулгынхаа дарааллын товчхон танилцуулъя. Осакагийн сургуулийн тухай ерөнхий танилцуулгууд, дараа нь солилцооны хөтөлбөрийн тухай танилцуулгууд явна. Тэрний дараа асуулт хариултын цаг байгаа. Солилцооны хөтөлбөрийн тухай ялангуяа асуулт байгаа. Тэрний дараа үргэлжлүүлээд Осакагийн сургуулийн танилцуулга яваад Монгол оюутнуудын 2 оюутан байгаа. Сая танилцуулсан. Өөртөөхөө туршлагаас Осакагийн сургууль сурж байгаа туршлагаас танилцуулна. Тэгээд дараа нь асуулт хариултын цаг. Сүүлийн асуулт хариултын цагаар бол ерөөхдөө төлөөтэй ямар ч зүйлийн талаар асууж болно. Манай багш нараас. Тэгээд та бүхэн доор манай сошиал медиа пэйжүүдийг харж байна. Энэ хуудсууд дээр монголоор, англи, японоор танилцуулсан танилцуулга бичгүүд асуунд байгаа. Тэгээд энэ имэйл хаягаар та бүхэн бас дараа асуулт асууж болно. So now I would like to invite Professor Komizo, Director of East Asian Center for Academic Initiatives, to give us an opening remarks. Okay, thank you for introducing me. Hello, everyone. I'm Yuichi Komizo, Regional Director of East Asian Center for Academic Initiatives, in charge of international affairs in East Asian region, including Mongolia. First of all, I'd like to express my sincere appreciation to all the attendees here. Thank you so much. So it has been a very tough time due to COVID-19 pandemic. Osaka University is still expecting the excellent international students from all over the world now. So taking this opportunity, would like to introduce Osaka University and let you know how wonderful a university it is. Today, we will introduce many information regarding Osaka University in this event. So please enjoy it to the end. Thank you very much. Okay, Aruna Sensei, please make a presentation start. Thank you very much. So now I will continue speaking in Mongolian. Here Osaka-гийн сургууль Осакад байрладаг. Тэгэхээр та бүхэн Осакад ирж исэн ч юм уу, Осакагийн ойролцоо Кобе, Кёто, Нара гэд бас Японы томоохон хотууд байрладаг. Тэгэхээр энэ хавцаа ирж исэн хүмүүс байгаа юу ер нь гараа өргөж олно. Нөгөө raise your hand гэд бодноо. Тэрэн дээр дараад өргөж олно. Хэрэг өмнө нь Японд ирж исэн бол нэг хүн байна ямар ч байсан. Тэгээд чатаар бас бичиж олно хаана ирж исэн гэх. За Осака байрладаг манай сургууль, Осакагийн сургууль. Осака бол бас мэдээ та бүхэн Японы 3 том хотод тооцогддог 8 гаруй сая хүнтэй. За Осакагийн талаар бас сайн мэдгүй байж магадгүй хэдэн тоо баримтуудыг дурдъя. Дэд олон EIU гэдэг The Economist-аас гаргадаг хотуудын жагсаалт гэдэг. Тэгээд дэлхийн хамгийн амьдрахад таатай хотын жагсаалт гэж гаргадаг. Тэгээ энэ жагсаалтанд Осака хот нь 2-т жагссан байна 21 оны байдлаар. Тэгэхээр энийг бол 30 үзүүлэлтийг 5 категорид хуваагаад тэгээ жагсаалт юм байна. Энэ дотор бол доктортой байдал, эрүүл мэнд, соёл, амьдрах орчин, боловсрол, дэд бүтц гэх мэтчлэнгийн. За тэгэхээр яг Токиогоос дээгүүр жагссан гэдгээр энэ дээр онцлогтой байна. Тэгээд энийг маш наалгачээ. За тэгээд та бүхэн USJ гэж мэдэх бах. Universal Studio Japan. USJ болохоор Universal Studio дэлхийд 6 байдаг. Эний нэг нь Осакад байдаг. Тэгэхээр жоох хөдөө муу байгальтай ойрхонч байж болно. Хоттой ч бас ойрхон яг дундын гэсэн ийм байршилтай байгаа. За бас нэг сонирхолтой баримт гэх юм бол бэлэн гомоо бүгдээрээ мэднэ. 1958 онд бий болсон. Энэ бэлэн гом бол Осакад анх бий болсон юм байна. Осакагийн Икеда бол бэлэн гомын өлгийн нутаг гэж хэлж болно. За тэгээ анх энд байгуулагдсан учраас Осакад бас бэлэн гомын олон улсын бэлэн гомын музей гэж бас байдаг. Тэгээ энд сонирхолтой та дуртахад бол 20 оны байдлаар дэлхийн хэрэглээ ойролцоогоор 116 тэрбум ширхэг бэлэн гом иддэг. Тэрнээс өдөрт бол 320 сая бэлэн гом иддэг гэсэн сонирхолтой таа байна. За монорейл бас гэж байдаг. Газар явдаг нөгөө боолноос гадна дээгүүр явдаг монорейл. За монорейл болохоор манай сургуулийн кампустай холбоотой байгаа. Тэгэхээр кампус болгоны хажуугаар монорейл явдаг. Энэ зураг нь та бүхэн харж байна.
За Осакагийн их сургуулийн түүхээс товчхон танилцуулъя гэж бодож байна. За анх 1724 онд 1838 онд байгуулсан энэ хоёр сургуулиас Осакагийн их сургууль ихэвтэй гэж үздэг. Ихэвтэй. Энэ Кайдокудо бол хийлд уран зохиол яруу найраг дадаг сургууль байсан бол энэ Хижүүку бол анаахын барууны анаах эмчилгээ дадаг сургууль байсан. Сүүлдээ бол Осакагийн анаахын сургууль болж өргөсөн байна. За эзэн хааны үед бол эзэн хааны бадгшаал зарлагаар сургууль байгуулж байсан. Тэгэхээр Осакагийн эзэн хааны сургууль бол 1931 онд анх байгуулагдсан. Нийт 7 Японд бол нийт 7 эзэн хааны сургууль байдаг. Тэдний нэг нь гэсэн үг. Тэгэхээр одоо ч гэсэн энэ эзэн хааны сургуулиуд нь маш өндөр нэр хүндтэй улсын сургуулиуд байгаа. Тэгээд 1949 онд Осакагийн сургууль нэртэй болоод тэгээ 2007 онд Осакагийн гадаад хэлний сургууль гэж байдаг байсан. Энэ сургуультай нэгдсэн. Тэгэхээр Осакагийн гадаад хэлний сургууль бол Японд одоо хоёр бол одоо гадаад хэлний сургууль үндэсний сургууль бодогддог байгаа. Тэгэхээр энэ сургуультай нэгдснээр үндэсний улсын сургуулиуд дотроо хамгийн олон гадаад хэлний бүртээ 25 гаруй хэлний нийгэмтэй байгаа. Тэгээ энэ дотор бол монгол хэлний нийгэм байгаа. Монгол хэлний дээр дадаг гэсэн үг. За тэгээд 2021 онд буюу өнгөрсөн жил Осакагийн сургуулийн 90 жилийн ой Осакагийн гадаад хэлний сургуулийн 100 жилийн ойг тэмдэглэсэн байгаа. За тэгээ манай сургууль 3 кампустай, 3 үндсэн кампустай. Энэ газар хэмжээтэй газрын хэмжээг тавхан харж байна. Хамгийн том нь бол Суида кампус. За тэгээд Тоёнака кампус, Мино гэдэг. Мино кампус хуучин байсан газраасаа нүгээд ойртсон байгаа нөгөө хоёр кампустайгаа. Осакагийн газрын зурагаас харах юм бол иймэрхүү байдалтай энд байрлаж байна гэж харуулж байгаа. За энэ 3 кампус хоорондоо оюутнууд автобусаар явхад амархан сургуулийн үнэгүй автобус явдаг байгаа. За би саяхан 11 сард авсан нэг зураг харуулъя гэж бодсон. Тэгэхээр энэ болохоор дөрөвнөөс авсан Суида кампус байгаа. Суида кампус дээр сургуулийн төв офис маань байрладаг. За тэгээд одоо энд манай ажлын байр байгаа. Энд гадаад оюутнуудад зориулсан япон хэлний сургалт явагддаг газар байгаа. За тэгээд одоо энэ хэсэгт одоо номингийн сургууль, инженерийн сургууль байрлаж байгаа. Тэгэд харуулъя. Энэ зэрэгэд инженер, байгалийн шинжилгээ ухааны сургуулиуд байрладаг. Тэгээ бас маш олон судалгааны төвүүдийн хавцаа байгуулж байгаа. Ийшээ ингээд эргээд харахаар энд эмнэлэг байгаа. Осакагийн эмнэлэг, нэгдсэн эмнэлэг энд номын сан байна. За ингээд эргээд харахаар энд оюутнууд зориулсан одоо спортын одоо граунд гэдэг шүү дээ. Теннисийн граунд, спортын граундууд байна. Нэлээд олон теннисийн талбайтай. За жоохон цаашаа ингээ харах юм бол энэ нөгөө асыг харагч байгаа. Японд хамгийн өндөр асыг харагч. За тэгээ энд Expo City гэдэг нэлээд том спорт худалдааны комплекс бас байгаа. Сургуультай нэлээд архан, Suiда кампустай архан. За тэгээ энэ болохоор спорт жим байна. Тэгээд эргээд харах юм бол ингээд дандаа сургуулиуд энд IT-ийн сургууль байгаа. За тэгээд тэрүүхэн тэр хавцаа юуны шүдний сургууль бас байгаа. Иймэрхүү байдлаар харагдаж байна. Миногийн кампус харагдаж байна. Одоо энд синер байгуулагдсан манай Мино кампус. Зарим нэг тоо баримтуудыг энд дурдах юм бол бакалаврын 11 сургууль, магистр, доктор буюу агсан түвшний 15 сургууль. За тэгээд судалгаа шинжилгээний 25 институт төвүүдтэй. Тэгээд номын сан бол 4 номын сан байгаа. 4-нд харуулсан 2 эмнэлэг байгаа. За тэгээд гадаад дах 4 салбарт байгаа. Оюутнуудын тооны хувьд 23,226 оюутан өнгөрсөн жилийн 5 сарын 1-ний байдлаар бүртгэгдсэн байна. Энэ дотроос 15,000 бакалаврын оюутан, тэгээд 8,000 орчим нь магистр, докторийн оюутан, асуун оюутан байна. За энэ дундаа гадаад оюутнуудын хувьд 2,612 оюутан 104 улсаас ирж суралцж байгаа юм байна өнгөрсөн жилийн байдлаар.
Энэ дотроос 2000 гаруй нь бол Азиас. Тэрнээс гадна Европ, Африк, Төв болон Зүүн Америк, Дундад Аз, Хойд Америк болон Австрали, Нью-Зеландаас оюутнуудаас ирж суралцдаг. Энэ дээр та бүхэн сургуулиудын нэрийг харж байна. Бакалаврын сургууль болон магистр докторийн сургуулиуд. Бакалавр бол үндсэндээ 4 жилийн хугацаанд, анагаахын сургууль бол 6 жилийн хугацаанд суралцдаг. Магистр докторийн хувьд бол магистр бол 2 жил, доктор бол үндсэндээ 3 жилийн хугацаатай байгаа. Сургуулиудын нэрийг харахад бол яг нийгэм хүмүүнлэгийн ухааны чиглэл бол хэд хэдэн салбар сургуулиуд дээр заадаг. Жишээлбэл хоёр судлал, хэл судлал, одоо энэ human science гэдэг биеийн сургуулийг төгссөн. Энд бол боловсрал, нийгэм, социолог, сэтгэл судлал гэх мэтийн ангууд байгаа. Хууль, эдийн засаг, байгалийн ухааны салбар сургуулиуд байгалийн ухааны бүх төрлийн чиглэлээр сурна. Анагаах, бидний сургууль, эмнэлгийн сургууль, инженерийн ухаан. Тэгээд төрийн бодлого IT мэдчилгээний сургуулиуд байгаа. Та бүхэн бүх листийн ноёнд QR кодыг уншуулад харж болно. Яг сургуулийн нэрээс доторх тэнхимийн нэрийг бол шууд боломжгүй. Өөрөөр хэлбэл одоо шилбэл human science гэдэг нь уншаад дотор нь социолог юм байна гэж бас бодох гэж магадгүй. Тэгэхээр сургуулийн нэр одоо лист руу ороод хаан сургуулийнхаа вебсайт руу ороод болох юм бол дэлгэрэнгүй тэнхимийн мэдээллүүдийг харах боломжтой байгаа. Манай сургууль огт одоо судалгааны сургууль гэж явдаг. Тэгэхээр судалгааны сургууль учраас маш олон судалгааг одоо дэлхийн өндөр түвшинд хөгжүүлэхээр зориод стратегийн түвшинд хэрэгжүүлээд явж байгаа судалгааны салбаруудыг энэ слайдн дээр харж байна. Эхнийх нь одоо дархлаа судлал болон хавдар түвшин судлал гэж байгаа. Тэгэхээр энэ гурван судалгааны төвд дээр энэ сүүлд шинээр байгуулагдсан сайдэр гэдэг энэ төвд дээр ингээд дархлаа судлал, хавдар түвшнийг судалдаг. Био анагаах үүлдлээсийн судлал, клиниктээр суурилсан судалгааг бол энэ гурван төв дээр бас хийдэг. Химэл оюун ухааны судалгаа, роботик судалгаа, neuroscience, хүн роботын харилцаа гэх мэтийн судалгааг бас хийдэг. Мөн quantum physics, quantum IT, quantum биологийн судалгааг явуулдаг байгаа. Энэ судалгаанаас гадна нэлээд олон судалгаанууд бас байдаг. Тэрнээс гадна одоо компани корпорациудын судалгааны төвүүд нь бас сургууль дээр байршилтаагаар онцлогтой. Тэгэхээр хүн одоо технологи, техникийн зөвлөгөө өгөхөөс гадна болон хамтарсан багш нарын төвшөнд хамтарсан судалгаа хийхээс гадна одоо яг компанийн том хамтарсан судалгааны төвүүд сургууль дээр байрладаг. Энэгээр бол Японд нийт хамгийн анх байгуулагдсан гэдгээр innovative буюу инновацаараа тэргүүлдэг сургууль гэж одоо хэлсэн байдаг ранкинд. Тэгээд өөрөөр хэлбэл ийм судалгаанууд төвүүд байгуулагдсанараа том корпорациуд сургуульд хөрөнгө оруулаад 10 жилийн хугацаатай ч юм уу хамтран судалгаа хийх боломжтой. Дээрээс нь оюутнуудаас корпорац компанид бас internship ч юм уу дадлага хийх юм боломжтой байдаг. Бас нэлээд хэмжээний грант авдаг байгаа. Тэгэхээр энэ дээр жишээлбэл сахин байгуулалт авсан грантын талаар байна. Салбар түвшин судлалын томоохон төв байгууллагаар цагтаагаар 23 сая йений энэ грантыг 10 жилийн хугацаатаар авсан байгаа. Осакагийн сургуулийн гадаад дах салбар 4 салбартай гэдэг. Энэ 4 салбарын байршлын гэх юм бол Нидерланд, Гронингийн сургууль, Тайланд, Бангкокийн сургууль, Бангкок байрладаг. Тэгээ Хятадын Шанхайд, Америкийн Калифорни, Берклийн сургуульд байрладаг байгаа. Хөтөлбөрүүдийн хувьд бол англи, япон хэлтэй хөтөлбөрүүд. Гэхдээ Япон сургууль учраас бүх хөтөлбөрүүд япон хэл дээр сурах боломжтой байгаа. Аль ч хөтөлбөрийг ерөөхдөө япон хэл дээр сурах боломжтой гэсэн үг. Мөн япон хэл дээр солилцооны хөтөлбөрүүд байгаа. Тэрнээс гадна гадаад олон улсын хөтөлбөрүүд англи хэл дээр явагддаг хөтөлбөрүүд бас нэлээд их байгаа. Ялангуяа магистр, докторийн төвшөнд, бакалаврын төвшөнд бол 2 хөтөлбөр байгаа. Энэ нийгэм судлалын олон улсын хөтөлбөр бол 100% англи хэл дээр явагддаг бол энэ байгалийн ухааны одоо хим, физик, математикийн чиглэлээр хөтөлбөр бакалаврын хөтөлбөр ба энэ хөтөлбөр болохоор хүн ихний 1.5 жил нь англи хэл дээр, тэгээ үлдсэн жил нь япон хэл дээр явагдаад өөрөөр хэлбэл сургуулаа төгсөөд одоо шууд Японд ажлын байранд гарахад зориулаад япон хэл дээр явагдав. Магистр докторийн хувьд бол
3 орчим хөтөлбөр цэвэр 100% англи хэл дээр Японы хэлний мэдлэг шаардлагатахгүйгээр англи хэл дээр явагдах хөтөлбөрүүд байгаа. За энэ хөтөлбөрийн сургуулиудын нэрийг бодруулаад харуулсан байна. Тэгээ байгалийн ажлын ухааны сургууль, инженерийн сургууль, инженерийн ажлын ухааны сургууль, IT-ийн сургууль. За тэгээ энэ 4 сард энэ эдийн засгийн сургууль дээр бас англи хэл дээр хөтөлбөр нэгдсэн байгаа. За тэрнээс гадна солилцооны хөтөлбөрүүд байгаа. Англи хэл дээр судалгаа хийх боломжтой солилцооны хөтөлбөр, англи хэл дээр хичээл авах боломжтой оюутан солилцооны хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөрүүдийн талаар дэлгэрэнгүй дараа нь ярина. Тэгээ эхлээд оюутан судалгааны хөтөлбөрийнхаа талаар танилцуулъя. Тэгэхээр энэ эхний хөтөлбөр бол J-Shape гэдэг энэ хөтөлбөр. Ерөнхийдөө нийтдээ ажил сургуулийн оюутнууд оролцох боломжтой. Тэгэхээр Япон хэл сурах анхны Япон хэлний мэдлэг олох зорилготойгоор тэгээ бүгд Япон соёлтой танилцах зорилготойгоор Японд ирж намар унших 100 юм уу өвөл ирэх боломжтой юм хөтөлбөр байдаг. 4 эсвэл 8 7 хоногийн хугацаатай. Тэгэхээр яг одоо ковидын улмаас энэ хөтөлбөрөөр яг Японд ирэх боломжгүй. Гэхдээ онлайнаар явагдаж байгаа. Тэгээд удахгүй ерөөдөө сая 5 сараас одоо энэ 5 сараас ихэд нээлттэй болж байгаа. Тэгэхээр оюутнуудаас энэ хөтөлбөрөөр ирэх боломжтой. Тэгээ энэ QR кодыг уншуулад дэлгэрэнгүй мэдээлэл авч болно. За солилцооны хөтөлбөр Япон хэл дээр бас хийх боломжтой гэж түрүү хэлсэн. Тэгэхээр Япон хэл дээр боломжтой ирэх боломжтой хөтөлбөрүүдийг энэ дээр харж байна. Эхнийх нь бол судалгааны солилцоо ирээд 3-аас 12 сарын хугацаатай Осакагийн сургуулийн багшийн удирдлагын доор судалгаа хийх боломжтой. Тэгэхээр бакалаврын оюутнуудын 3-4 дугаар курстэй ирээд үргэлжлүүлээд бас магистр юм уу сурах сонирхолтой оюутнуудад бас маш боломжтой хөтөлбөр байгаа. За энэ дараагийн хөтөлбөр нь бол Япон хэлний хөтөлбөр гэхдээ илүү одоо соёл нийгэм талын хичээл бас илүү заадаг онцлогтой байгаа. Тэгэхээр Япон хэлний энэ 4 гэсэн мэдлэгтэй бол анхан шатны мэдлэгтэй бол энэ хөтөлбөрөөр ирж болно. Тэгээ 1 жилийн хугацаатай солилцооны хөтөлбөр байгаа. За энэ 3 хөтөлбөр бол гурлаа яг одоо мужийн оюутнуудад нийтдээ зөвхөн хамтын ажиллагааны гэрээтэй сургуулиуд санал болгодог оюутнуудад оролцох боломжтой хөтөлбөр. За энэ iExpo гэдэг хөтөлбөр нь болохоор Осакагийн сургуулийн альч сургуулийн одоо бакалаврын сургууль дээр ирээд хичээл үзэх боломжтой. Тэгэхээр энэ нь бол түрүүний хэлсэн сургуулиуд дээр болно гэсэн үг. Тэгээ шууд хичээл Япон оюутнуудтай хамт хичээл үзэх учраас Япон хэлний нэлээд гүнзгий төвшний мэдлэгтэй авах хэрэгтэй. Тэгээ 1 семестр юм уу 1 жилийн хугацаанд ирж болно. За англи хэл дээр бас солилцоо хийх боломжтой. За англи хэл дээр бол түрүүний Frontier Lab-ээр судалгаа хийх боломжтой хөтөлбөр бас одоо багш нь хэрэг англи хэл дээр удирдах боломжтой багш нар асуунд байгаа. Тэр энэ багш нарын удирдлагын доор англи хэл дээр судалгаа хийх боломжтой. За тэрнээс гадна OSAP гэдэг энэ хөтөлбөрийг бол оюутнууд 1 семестрээс 1 жилийн хугацаанд англи хэл дээр хичээл үзэх зорилготой. Тэгээ энэ хичээлүүд нь бол нийгэм хүмүүст явахны хичээлүүд тэгээ мөн одоо олон сонирхолтой янзын хичээлүүд заадаг байгаа. Тэгээ IELTS-ийн 6 оноос TOEFL-ийн IBT-ийн 80 оноо шаарддаг. За тэгээд манай энэ exchange хөтөлбөрүүдийн талаар танилцуулгыг энэ доотлын QR кодоос уншуулад авчаална. Тэгээд одоо яг энэ OSAP гэдэг энэ хөтөлбөрийн талаар танилцуулгыг хүсээд нэг багшигаа Ishikura багшийг урьж байна. So, Ishikura-sensei, if you could explain a little bit about the OSAP program. Hello, everyone. My name is Yukiko Ishikura. I'm working for the Center for International Education Exchange. So I'm basically dealing with the inbound and outbound programs, as well as student teaching and learning. So when I have this opportunity, I remember that I went to your country in 2016, and I can't believe that it has been like 8 years since I've been there. And when I went there, I was pretty surprised to see how well motivated students are. So I'm really hoping to see some of the faces coming from your university probably next year. Okay. So you are probably joining this session just because you're interested in studying overseas, or Japan is probably one of your options to study overseas. So when you think about going overseas, you need to ask yourself the following questions probably. So let's look at each question. So where should I study?
So if your answer is Kansai region or Osaka or anywhere in Japan, and what kind of study abroad opportunities should I choose? So exchange programs or, degree seeking programs, or you can study overseas by your own. But your answer is exchange programs where you need to pay your tuition to your, not to the institutions in Japan, for example, Osaka University, but to your home institution. And also, if you want to transfer credit you gain in Japan. And the third question would be, how long do you want to stay in Japan? It's okay. So your answer is if your answer is half a year or 1 year. I know that some of you are thinking about studying in Japan for a long term, like 4 years or 2 years for the graduate degree, but you are a little bit worried about staying in Japan for such a long time. Maybe joining the exchange program might be a good option. And the fourth question would be, what language do you want to study in? So if you're learning in Japanese currently, but it's not good enough to take classes in Japanese, and if you prefer taking classes in English while improving in Japanese, I really think that OSEP will be a good option for you to apply. So let's look at what kind of program OSEP is. So OSEP stands for Osaka University Short-Term Student Exchange Program, designed for students in the third or the fourth year of the institution that has a student exchange agreement with Osaka University. So your university has the agreement with Osaka University. So you are able to apply to the OSEP program. So if you coming to Osaka University as an exchange student, you will be enrolled as a special auditor for 1 or 2 semesters while retaining your enrollment status at your home university. And you are able to take special academic lectures taught in English while improving in Japanese. Okay, so you're probably wondering where OSEP students are coming from. As you are able to see, a variety of these students coming from all over the world. So the recent data shows the decline of the student number. It's just because of the COVID-19. But we are really hoping to the increase of the students coming to Japan after the pandemic. And also the eligibility to apply to the program will be the TOEFL IBT 80 or IELTS 6.0 or Cambridge English with the CEFOA B2 level or higher, and official assessment report of Home University Language Center or official certificate letter which proves English is the medium of instruction at the student school, faculty, graduate school. So OSEP offers the classes in English, so we don't really require any Japanese requirement, but the English requirement. Okay. So as I mentioned before, you will be enrolled as the special auditor. So it will be applicable for both undergraduate students and then graduate students. And you are going to stay in Japan for 1 semester or 2 semesters. And while you are in Japan, you are able to take English exchange, international exchange subjects, or you are also able to take Japanese language programs and also in independent study, where you pick up the special research topic and you work with the selected professor. And we also offer the internship course offered to the OSEP students.
And the minimum requirement for each semester for the satisfactory completion will be 14 credits, and the mandatory participation in that semester's field trip. So I'm going to talk about the field trip later, but we offer 2 trips for the one trip for each semester. So Koya-san trip and then Hiroshima trip. And also, after completing all of the requirements, you are going to gain the certificate of the completion from the OSEP program. And also, aside from the international exchange subject, independent study course, internship course, and then CIEE Japanese language course, 2 of the Osaka University's regular credits can be counted towards the completion of the OSEP program. So I mentioned the 2 trips, but those are the trips where you are able to join during your stay in Japan. So one trip will be the Hiroshima trip, where you visit the Hiroshima city, and you are able to have the experience to talk to the A-bomb survivors, who is able to talk about her experience in English. Another trip is called Koya-san trip. So we are going to climb the mountain and stay there for a night. And students usually enjoy those kind of trips while studying in Japan at Osaka University. Okay. So I know that it's a little bit worrying to join the study abroad program, but I really believe that study abroad experience enrich your college learning. So I myself joined the 1-year study abroad program when I was in college a while ago. But it really impacted my learning as well as even my career. So I really encourage you to join the study abroad program, even 1 semester. So after listening to my talk, I want you to ask yourself that question again. So are you interested in studying in Japan? So if your answer is strongly yes, I really encourage you to study at OSEP at Osaka University. And if you have any questions or any concerns, please contact the following email, osep@cie.osaka-u.ac.jp. Thank you. Thank you very much. And now I would like to invite Ms. Urangaa, if you could talk a little bit about the Mongolian side, how students can apply. Well, good evening, everyone. So my name is Urangaa. I'm an university-wide inbound and outbound exchange coordinator. And today I will be presenting and giving you insight about procedure on how to participate in student exchange program. Let's go over agenda today. I will give general overview of our international affairs, and then I'll talk about application steps and steps after getting an acceptance letter. Let's go through it. So National University of Mongolia has bilateral academic exchange agreements and memorandum of understandings with over 18 institutions. And Japanese university and institutions are our active partners. And National University of Mongolia and Osaka University signed an agreement on academic exchange for over 10 years now. So you can, all you are welcome to participate in this program. So now I will give you more details about admission procedures and how to prepare your documents. So submission of your documents has 4 steps, basically. So first, there will be an announcement of exchange program on various social platforms such as non-official website, Facebook page, and Twitter page, and also our student affairs offices, Facebook pages, and many student community pages. So
After seeing the announcement, you start to prepare your documents. And also, the most important thing is you have to meet the requirements. And then after then, you have to submit your documents. Students who meet all the requirements and prepared necessary documents will be nominated from your home university, which is our university, and these documents will be sent to Osaka University. And you have to make sure that final admission decision will be made by Osaka University. All right, then what are the requirements? So the basic requirements are you have to be an actively studying university student, undergraduate or graduate student in National University of Mongolia. And then your minimum GPA will be from 3.0 and higher. Also, the staff from Osaka University mentioned that you have to meet the language requirement, which is upper intermediate English and Japanese. And also, sometimes you have to submit proof of financial support. And then you have to check the syllabus from Osaka University and choose what programs are you going to enroll. All right, then what is the requirement documents? So in order to submit your documents for exchange program, you have to prepare those documents. So first of all, you need certificate of enrollment, an official transcript in English, and also a recommendation letter from your department or from your relevant department professor and teachers. And then medical form, application form, and other forms required from Osaka University. And then proof of financial support for living from 6 or to 12 months. And also you have to write a study plan or motivational letter or statement of purpose. This will be the main document that you will be graded on. So you have to pay really great attention on that and have to write. If you have some questions about and how to write those essays and study plans, you can contact me and I can give you some information and suggestions. Also, you have to get a valid passport copy and submit your English or Japanese language score reference, which is IELTS or GLPT. So after your request is approved from Osaka University, you will receive acceptance letter, invitation, and start preparing to get a visa. So our office, Student Affairs Office, will support students to obtain a visa and give you every information and support to apply for a visa. For example, we can give you some necessary reference to Embassy or Consulate of Japan in Mongolia, or provide you with some necessary documents, reference that is needed from our university. And then, so you have obtained a visa. What will be next step? The next step will be signing an exchange program agreement. This is an agreement between our office, Student Affairs Office, student yourself, and then our registrar office. So the exchange program will be official after signing this agreement. And this agreement covers students and home universities' rights, duties, and credit transfer and your study plan. So the most frequently asked question from students is, will my credits earned at host university will be transferred to my home university? The answer is yes. Well, according to credit transfer policy of National University of Mongolia, exchange students from both Mongolia and Japan will have a right to transfer their earned credits.
And our office will help to guideline your study plan at the first time. And then with the help of your relevant department or branch school, we will help you to, and also we'll provide you with a checklist and which contains which classes can be transferred to our home university. So you can choose those programs. However, you have all rights and freedom to choose your favorite subject or classes. So do not worry, those will be transferred as your free election courses, as you know that. That will be all. I will give you more information on the Q&A section. Thank you. Thank you for the presentations. So we would like to spend a few minutes to answer the questions. So there's a question about language skills. Can I answer the question Sure. first? Mm-hmm. Yeah, so I'm going to send you the answer. Okay, so for the language requirement for the OSET program, so if you are able to submit one of the language requirement, that will be fine. For example, like if you're able to submit like TOEFL IBT 80 score, that will be okay. Or if you have like IELTS, like more than like 6.0, that's fine as well. And if you don't have any score coming from the TOEFL or the IELTS, you are able to ask to gain the official assignment report from your home university language center, and that will be acceptable as well. And also, there was one more question about the language requirement. Language proficiency, a compulsory requirement to join the student exchange program at Osaka University. For the OSET program, Japanese language proficiency is not a requirement at all. Depending on the program you are thinking about, they might require some of the language requirements. So when you mentioned that students, if they don't have IELTS or TOEFL, they can ask, can you clarify this official assessment report from their home university? So it's like from where? What kind of assessment? So if you are able to, do you think that if your language requirement is able to give the students the proof that their English level is good enough to take classes in English, that will be fine. So this is the website about the OSET program. So, and also we are dealing with the JSHIP program as well. So if you are able to, okay, let me show you. If you are able to type CIEE Osaka University at Google search, you should come up with the website page. And if you click inbound short-term programs and then exchange programs, it's about OSET program. And if you are interested in the JSHIP program, just click the short-term program. Okay, so if about the OSET program, it goes directly to the OSET page. And if you want to know about the scholarship, go to the records. Okay. And if you move down, so this is the statistics about like how many students have gained the JASO scholarship and other scholarships as well. So the red line shows the number of the students gaining the scholarship. So we have like ups and downs as for the numbers of the students gaining the scholarship. But as for the last year, about
more than the half of the students were able to gain these scholarships. So I think you have a big chance to gain these scholarships. I hope this helps a little bit. Any other questions I haven't answered yet? There is one question in the Q&A about, you said you can take maximum of 2 courses aside from the international exchange subjects and Japanese courses. Does it mean I can take Japanese courses during my English program? Yeah, you can also take classes from the regular programs as well if your language is good enough. Yeah. So some of the students have the very high proficiency of the English and then Japanese, both of them. So as for those kind of the students, they are taking both English medium courses and the Japanese medium courses. So depending on your language proficiency, you are able to choose some of the course coming from the regular programs. And if you want to see what kind of classes will be available, you are also able to check the website I have just showed you. Check the syllabus, and then you are able to see the recent courses offered from the international exchange programs. Okay. Yeah, but if you have any questions coming up, you are always welcome to send us an email. Okay. So maybe perhaps you can take 2 minutes to give some advice to those students who are maybe like thinking of coming or applying, anything that they should keep in mind before they apply. Any advice from both of you? So maybe Ishikura-sensei first. Yeah, just think about like how you want to use your study abroad experience for your future. Yeah, because it is going to really impacting your students' college, your college life, and also like might be impacting your career for your future. So think about your clear motivation to study overseas. And it will be quite fun for you to study in Japan. So I'm really looking forward to seeing some of your faces coming up the year. Okay. Thank you. And I also wanted to mention all the students that the requirements and the documents might seem really intimidating, but do not worry. As you prepare them, it's actually nothing. And we will always welcome to help you prepare your all necessary references. So you're always welcome to get some information from me and counseling from me. So good luck. Very nice to have a face and name, I think, and the contact information for students. So the students, I think they got their information by leaving, but we are not finished yet. We have the second part to continue. And if you have any questions about the exchange programs, you can send the email to the email addresses that were just shown on the screen. And then we are also recording this session, and we're thinking of perhaps sharing some sections of the presentations to more students later. Okay, so now we will. I would like to thank you for coming, Ishikura-sensei and Urangaa. Thank you for coming, and perhaps some of them will come to Osaka University. Please help them. And now let me share my screen and go on with my presentation. Монголоор яриад явчих. За түрүүнд би бас хэлжсэн манай сургууль дээр англи хэл дээр магистр докторийн хөтөлбөрөөр сурах боломжтой, зэрэгт сурах боломжтой гэдэг. Тэгээд энэ дээр болохоор яг одоо хөтөлбөрүүдийн жагсаалт тавьсан байна. Тэгэхээр одоо яг хөтөлбөрөөр оюутан солилцоогоор ирэхгүй юм уу? Эсвэл дараа нь магистр докторт сурах сонирхолтой болвол ийм хөтөлбөрүүд байгаа шүү гэж харуулсан байна. Тэгэхээр энэ дээр бол нийгэм хүмүүлийн ухааных бол бараг байхгүй, хвчлэн байгалийн ухааны шинжлэх ухааны чиглэлүүд байгаа.
Тэгээд эдгээр одоо жишээлбэл special integrated science дотор биологи, хим, international physics дотор физикээр магистр доктор. За тэгээд 21-р century engineering science дотор бол маш олон чиглэлийн зөвхөн engineering байгаа. Гэхдээ яг материал судлал, механик engineering, AI, робот гэх айгүй олон чиглэлтэй дотроо нэг хөтөлбөрийн нэрмж мөртлөө дотроо айгүй олон задаргаад байгаа. Тэгэхээр ороод бас дэлгэрэнгүй танилцуулга нүүдэж болно. За энэ хөтөлбөр дээр механик инженер дээр болон робот судлал дээр нас тэтгэлэг олгодог магистр докторийн оюутнууд 100% тэтгэлэг олгодог байгаа. За дараагийн IT-ийн чиглэлээр бол магистрийн зэрэг олгодог юм хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ дээр бол энэ хөтөлбөрийн яг хичээл заадаг багш нар нь энэ сарын 25-нд бас танилцуулга хийн. Тэгэхээр IT-ийн чиглэлээр суралцах сонирхолтой, англи хэл дээр суралцах сонирхолтой оюутнууд бол энэ хөтөлбөрийг сонирхож болно. За биотехнологийн чиглэлээр бас магистр докторийн хөтөлбөр байгаа. Яг энэ хөтөлбөрөөр одоо магистр сурж байгаа ном маань танилцуулга хийн. За энэ дээр бас жоохон салбар чиглэл рүү ороод өөр зүйлийн судалгаа хийх боломжтой. За химийн чиглэлийн судалгааны салбар байгаа. Химийн оюутнууд бол бүгдээрээ бараг 100% тэтгэлэгтэй суралцдаг. Магистрийн тэтгэлгээс гадна өөр одоо сургуулийн зүгээс олгодог тэтгэлгүүд аяг өндөртэй. Химийн салбар бол нэлээд өндөр рейтингтэй байгаа. Осакагийн сургуулийн. За тэгээд тэрнээс гадна физикийн чиглэл бас байна. Механик инженер, материал судлал гэдэг тусдаа хөтөлбөрүүд байна. За энэс гадна та бүхэн бас нэг сонирхож магадгүй хөтөлбөр болохоор энэ доктортой хөгжлийн хөтөлбөр гэдэг эдийн засгийн хөтөлбөр нэр одоо нийлсэн байгаа. Тэгээ энэ 4 сараас дээрээ авч байгаа. За магистр докторийн чиглэлээр сурах сонирхолтой оюутнууд ер нь хэр байгаа бол хэрэг байгаа бол энэ хэсгийг бас сонирхож олно. За ерөнхийдөө магистр докторт тэгвэл одоо энэ чиглэлийн лажихаан тавчхан танилцуулъя. Ерөнхийдөө магистрт докторт суралцахад бол үндсэн одоо шатлал гэх юм уу ийм их шатаар явагддаг юм а гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол эхлээд судалгааныхаа төлөвлөгөөг гаргана. За дараа нэг би зэрүүлгээд судалгааны төлөвлөгөөгөө гаргацаад багштайгаа холбогдож болно. Эсвэл эхлээд багш нарын талаар судалцаагаад дараа судалгааныхаа төлөвлөгөөг гаргаж болно. За гэхдээ ер нь бол судалгааны сэдвээ сонгох нь айгүй чухал. Багштайгаа эхлээд холбогдоод гэсэн яг иймэрхүү чиглэлийн судалгаа хийх сонирхолтой байгаа. Одоо магистрийн оюутнууд бол нэг тийм дэлгэрэнгүй нарийн байх мэдэх авахгүй. За докторийн төвчний оюутнууд бол харьцангуй нарийн бас болох хэрэгтэй. За энийгээ сэдвээ тодорхой болгохын тулд мэдээлэл маш сайн цуглуулах хэрэгтэй. За тэгчээд удирдах багш олох нь бол хамгийн чухал. За ялангуяа Японы сургуулиуд бол яг нөгөө салбар сургуулийнхаа нэрээр нь мэдгээд аюул хэцүү. Жишээлбэл одоо байгалийн ухааны салбар сургууль дотор анхааралтай маш ойролцоо судалгаа хийдэг багш нар байдаг юм уу. Тэгэхээр тэр human science-ийн сургууль дотор боловсролын чиглэлийн багш байдаг юм уу. Тэгэхээр багшаа олоод тэр багшийн ямар судалгаа хийж байгаа гэдгээс нь хамаараад судалгаа хийх боломжтой учраас эхлээд удирдагч багшаа олох нь аюул чухал. Тэгэхээр удирдагч багшаа яаж олох вэ гэдэг бол аюул том асуудал байдаг. Тэгэхээр энэ сайтн дээр манай судлаач багш нарын одоо database гэж хэлж болно. Тэгээ энэ дээр keyword оруулаад одоо эдийн засаг гэдэг ч юм уу тиймэрхүү чиглэлээр ямар багш байна гэдгийг хааж болно. За тэгээд судалгааны филд дээр нь ерөнхий том хүрээгээр нь хайж болно. Эсвэл техникийн нэрээр нь хайж болно. Ерөнхийдөө keyword оруулаад хайвал илүү их олон багш нар гарч ирж болно. За тэгээд багш нараа олсныхаа дараа багштайгаа яаж холбогдох вэ гэж асуудал байдаг. Тэгэхээр зарим багш нар бол яг энэ хаяг руу ингээ холбогдож болно гэж бичсэн байдаг. Тэгэхээр зарим нь бол мэдгүй. Тэгээд багш нар бол маш олон имэйл өдөр болгон хүлээж авч байдаг учраас тэр болгонд нь хариу ингээ хурдан хариу өгөх боломжгүй тохиолдол маш бага. Тэгээд холбогдох имэйл явуулсан боловч хариу ирэхгүй ч юм уу. Эсвэл яаж юу явуулахаа мэдгүй ч юм уу. Ийм тохиолдолд энэ admissions assistance test гэж байгаа. Тэгэхээр энэ тест нь болохоор гол нь одоо яг багш нар болон материал бүрдүүлж байгаа оюутнууд хоорондын одоо зуучилттай гэх юм уу тийм туслах төв байгаа деск байгаа. Тэгэхээр эндээс бол яадаг вэ гэхээр ойролцоогоор оюутнуудыг юу гэж зөвлөж байгаа вэ гэхээр ойролцоогоор 1 жилийн өмнөөс багш нарын талаар судлаад тэгээд бүрдүүлэх материалаа ойролцоогоос хамгийн багадаа 2 сарын өмнө одоо жишээлбэл энэ сургуулийн материал хүлээж авах хугацаа 10 сарын 1 гэсэн юм бол ойролцоогоор 2 сарын өмнө хамгийн багадаа материалаа бүрдүүлээд за тэгээд
дээр рүү явуулаад энэ деск руу энэ вебсайт нь эндээс харж болно. Өөрийнхөө аккаунтыг нээгээд тэгээд энэ дотор нь сампл одоо өргөдлийн маягт судалгааны төлөвлөгөөний сампл гэх мэтчлэн темплэт байгаа. Тэрний бүхлөөд бичиж болно. Өөрийнхөө темплэт дээр бас бичсэн ч болно. За тэгээд тэр материалууд энэ материалуудыг бүрдүүлээ гэдэг. Та нарын одоо диплом болон төгсөөгүй оюутан байж болно. Тэгэхээр 4-р курсын оюутан байх юм бол одоо хөтлөх сурсан оюутан одоо дүн мэтчлэнгийн материалуудаа бүрдүүлээд энэ систем руу ингээд аплод хийгээд явуулахаар энэ дескийн хүмүүс нь аваад та нарын одоо холбогдмоор байгаа багш руу шууд явуулж өгнө гэсэн үг. Тэгээд багш нь одоо явуулсан материалыг үзээд энэ оюутнаас өргөжлүүлээд холбогдох уугүй юу? Энэ чиглэлийн одоо судалгаан дээр бол холбоотой байна уугүй байна уу гэх мэтчлэнгийн одоо шалгаад ойролцоогоор 3-7 хоногийн дараа оюутанд за багш нь боломжтой юм байна гэдэг хариу өгнө. Эсвэл боломжгүй байна гэдэг ч юм уу. За энэ үед нь дахиад өөр багшаас үзээд дахиад холбогдох боломжтой байдаг. За тэгээд болно гэсэн хариу ирэх юм бол багштайгаа шууд холбогдоод явна гэсэн үг. Тэгээд шууд холбогдох үед бол процедур намайг хурдтай явна гэсэн үг. За тэгээд оюутнууд судлаач оюутан гэдэг энэ одоо судлаач оюутнаар эхлээд ирдэг. Зарим хөтөлбөр бол судлаач оюутнаар ирэхгүй шууд хөтөлбөртөө ирэх боломжтой байдаг. Тэгээд ерөнхийдөө бол Японы сургуулиудаар ихэнхдээ судлаач оюутнаар эхлээд ирээд тэгээд багштайгаа танилцаад судалгаагаа бас илүү төлөвлөгөөгөө гаргаад тэр хоорондоо бас жоохон хэлний бэлтгэлд сурдаг ч юм уу. Тэгээд шалгалтандаа ороод тэгээд яг үндсэн хөтөлбөртөө эсэж ордог иймэрхүү процедураар явдаг. За тэгээд судлаач оюутнаар хэрэг ирэхээр хүсэлтэй болвол бас адилхан түрүүний дээр деск руу бас материалаа явуулж болно. Гэхдээ ерөнхийдөө үндсэн одоо шалгуур нь бол баримт бичиг явуулсан баримт бичгээр нь үндэслээд онлайнаар ярилцлага заримдаа авч болно. Тэгээд эсэлт нь явагддаг байгаа. За үндсэн хөтөлбөрийн эсэлтийн явц бол ерөнхийдөө өргөдлийн материал заавал бүрдүүлдэг. Тэгээд бичгийн шалгалт хэвчлэн авдаг. Энэ бичгийн шалгалтыг зарим хөтөлбөр одоо ихэнх хөтөлбөрүүд бол бичгээр заавал Осакагийн сургуульд авдаг. Гэхдээ түрүүний нөгөө хэлсэн англи хэл дээр явагддаг хөтөлбөрүүд, олон улсын хөтөлбөрүүд болоод энэ шалгалтуудаа авахгүйгээр шууд онлайнаар ч юм уу, онлайн ярилцлага авдаг ч юм уу, илүү нөгөө гаднаас оюутнууд өгж байгаа учраас тэгж авах тохиолдол илүүтэй. За яг энд ирээд нөгөө судлаач оюутнаар эхлээд ороод ингээ явдаг. Ерөнхийдөө бусад сургуулиуд бол хвчлэн шалгалтаа таваар ингээ өгдөг. Тэгээд ярилцлагын шалгалт байдаг. Тэгээ ерөнхийдөө бол яг ямар шалгалт авах уу, ярилцлага яаж авах уу гэдэг нь бол сургууль алганаас хөтөлбөр алганаас хамаарат өөр байгаа гэсэн үг. За тэгээд магистр доктор нь хөтөлбөрт 4 сараас эсэж орж болно. Мөн 10 сараас эсэж орж болдог. Мөн адилхан хөтөлбөрөөсөө хамаарат өөр. За тэгэхээр түрүүний нөгөө англи хэл дээр хөтөлбөрүүд бол ихэнх нь аль сард эсэлтэй авдаг байгаа. За сургалтын төлбөрийн хувьд товчхон танилцуулахад энэ дээр нөгөө төгрөгөөр шилжүүлээд ойролцоогоор нэг жилийн өмнө болохоор явсан болохоор 25 төгрөгөөр бодсон байгаа. Тэгээ бакалавр ерөнхийдөө нөгөө Японы улсын сургуулиуд бүгдээр адилхан сургалтын төлбөртэй байдаг. Тэгэхээр улсын сургууль, айлч сургууль адилхан гэсэн үг. За тэгээд бакалавр, магистрийн төлбөр нь бас адилхан. Тэгээд Япон оюутан байна уу, гадаад оюутан байна уу бас адилхан байдаг. Тэгэхээр энүүгээр ололж шилжүүлсэн Англи, Америкийн сургуультай харьцуулахад бол хамаагүй боломжийн байдаг. За энэ дээр жилийн төлбөртэй ойролцоогоор 13 сая төгрөг гэдэг. Тэгээд энэс гадна эсэлтийн буюу яг анх сургуульд ороход нэг удаа төлдөг төлбөр байдаг. За тэгээд судлаач оюутнуудын хувьд бол сарын сургалтын төлбөр нь одоо сараар нь төлдөг. Тэгэхээр 6 сарын хугацаатай ирэх үү, 1 жилээр ирэх үү гэдгээс хамаарна гэсэн үг. За тэтгэлийн хувьд бол засгийн газрын тэтгэлэг байгаа. За тэгээд бакалаврын оюутнууд бол зөвхөн одоо элчин сайдын яамаараа дамжаад шалгараад энд ирээд одоо Япон хэл бусад өөр хичээлүүд сурж агаад дараа нь эсэлтийн шалгалтанд ордог байгаа. За магистр докторийн хувьд бол 2 үндсэн төрлийн тэтгэлэг байдаг. Одоо арга зам гэх юм уу. Тэгэхээр нэг нь болохоор элчин сайдын яамаараа дамжиж ордог. Хвчлэн хавар зарладаг. Элчин сайдын яам дээр очиад өргөдөл мэдүүлээд тэгээд тэндээс тэнцэх юм бол сургууль руу холбогдоод сургуулиасаа зөвшөөрөл аваад тэгээд явдаг. За нөгөөх нь бол элчин сайдын яам руу холбогдохгүй. Тэгэхээр шууд сургууль руу дамждаг. Сургууль нь шууд оюутнуудаа шалгаруулдаг. За энэ нь болохоор одоо шилбэл энэ засгийн газраас
хөтөлбөр ч юм уу тэдэн оюутан дэглэг олгоно гэж код өгсөн байдаг. Тэгээд тэр хөтөлбөр нь өвлөө оюутнуудаас харуулж авдаг. Тэгэхээр бүх хөтөлбөр юм уу тэмдэгтэр ийм дэглэг байхгүй. Хүн одоо яг тийм дэглэг хүлээгээд авсан хөтөлбөрүүд нь одоо багш нар нь байдаг гэсэн үг. Тэгэхээр та нарын сонирхож байгаа хөтөлбөр дээр яг ийм дэглэг байна уу үгүй юу гэдэг юм багшаас асуух хэрэгтэй. Тэгээд энэ мэдээлэл нь дандаа сургууль албаныхын сайтн дээр нь байгаа. За сургалтын төлбөрийн хөнгөлөлт бас байгаа. Тэгэхээр эсэж орсныхаа дараа зөвхөн энд мөдүүлэх боломжтой. 100% хөнгөлж болно, 50% хөнгөлдөг. За ихэвчлэн докторийн төвчний сургалтанд илүү хөнгөлөгдөх, илүү ноцтой сурж байгаа кредит ардаа кредит нараа цөөх учраас. За гэхдээ ерөнхийдөө одоо санхүүгийн нөхцөл байдал дээр нь үндэслээд тийм одоо хөнгөлөлт үзүүлэх тийм систем байдаг. За энэ сургалтын төлбөрөөс гадна дөрөвний эсэлтийн хураамжиж байсан. Тэрнээс бас хөнгөлүүлэх хүсэлт өгч болно. За энэ хоёр бол эсэхээс өмнө бол авах уугүй юу гэдэг нь бол тодорхойгүй. Эсний дараа хөнгөдөг. Дээрээс нь семестр болгон санхүүгийн байдал дээр нь үндэслэж олгодог учраас семестр болгон аплайддаг байгаа. За тэрнээс гадна судалгааны тэтгэлгүүд гэж байдаг. За одоо жишээлбэл дөрөвний химийн хачид юм уу, хэмжлэн сайенс дээр сургуулийн багш нар нь одоо жишээлбэл сонгой докторийн оюутнуудад өөртөө тэтгэлэг олохоор судалгааны тэтгэлгүүд баталсан байдаг. Тэгэхээр ийм тэтгэлэг оюутнуудад өгөх боломжтой байдаг. За тэрнээс гадна JASO-ны одоо тэтгэлэг төлбөрүүдийн лист гэж байдаг. Энэ листэн дээр дэлгэрэнгүй хувийн болон янз бүрийн фаундейшнаас гаргаж байгаа тэтгэлгүүдийн засалт байдаг. Тэр дотор Японд ирэхээс өмнө мэдүүлэх хөтөлбөрүүд ирснийхаа дараах гэдэг байдаг гэсэн үг. За үүнээс гадна зардлын хувьд ямар гэдэг вэ? За амжиргааны зардал тэгвэл ямар гэдэг вэ? Та нараас бодож магадгүй. Тэгэхээр энэ JASO-гийн хуваараа сурч байгаа оюутнуудын 19 онд өгсөн мэдүүлэгэн survey дээр бүгсэн мэдүүлгээс үзэх юм бол ойролцоогоор Осакад сурч байгаа оюутнууд сарын 91,000 yen олсоор зарцуулж байна гэж хариулсан байна. Тэгээ энэ дотор бол байранд оролцоор 35,000 yen, хоол, тоог, интернет тэгээд ирэх очоод одоо хаана байрлаж байгаасаа хамаарат зардал. За эрүүл мэндийн даатгал гэх мэт. Эрүүл мэндийн даатгалын хувьд бол улсын даатгал гадаад оюун хүмүүс хамрагдах боломжтой байдаг. Тэгэхээр энэ улсын даатгалд хамрагдсанараа 70% зардалын 70% улсаас гаргана. Дээрээс нь одоо ямар нэгэн яралтай эмнэлгийн тусламж ч юм уу тохиолдолд гадаад оюутны хувьд бол төлөвлөгдөх магадлал хөнгөлөх магадлал маш өндөртэй байдаг. Татвар төлдөггүй учраас иймэрхүү системд хамрагдах боломжтой байдаг. За энэ зардлын хувьд дараа номин бас өөрийнхөө хувьд ямар хөө зарж гаргахыг танилцуулах баг. За энэс гадна дотор байр ямар гэдэг вэ гэвэл манайх 8 дотор байртай нийт. Тэгээ 8 дотор байрных нь өмнө нь ойролцоогоор 5,400 yen-ээс 50,000 хооронд хэлбэлцдэг. Тэгэхээр оюутан одоо өөрийнхөө санхүүгийн боломжоос хамааран сонгож болно. Оюутан дотор байр нь бол 6-аас 1 жилийн хугацаатай амьдрах боломжтой. Тэгээ бас олон улсын хөтөлбөрт ирж байгаа оюутнууд бол яг дотор байранд орох нь одоо guaranteed тэ бацгаатай дотор байрыг хадгалсан бас байдаг. За энэ дурган дээр байгаа дотор байр болохоор энэ Toyonakaгийн дотор байр байна. Тэгээ 14.3 м цацтай. Тэгээд хэмжээ болсон доторх зүйлүүд нь ч гэсэн бас байраасаа хамаарат өөр байдаг. За энэ дотор байрнуудын мэдээллийг доотлын вебсайтаас QR кодоос авч болно. За энэ болохоор Mino кампус 21 оны 4 сард шинээр байгуулагдсан дотор байраа хошин. Тэгээ энэ болохоор яг хувь хүн individual roomтэй өөр өөрсдийнхээ оюутнууд өөрсдийнхөө өрөөндөө найл юмнууд нь байрлсан ийм барууны маягийн өрөө. Дотор нь байгаа юу байдаг вэ гэдэг нь энэ дээр ингээд бичсэн байна. За сургуульд Mino кампус ялангуяа Mino-ро сурч байгаа оюутнуудад бас маш зүгээрэж магадгүй. За дараагийн энэ байр болохоор Tsukumadai гэдэг Suita кампустай ойрхон байр байгаа. За энэ байр нь болохоор ингээд юм юнит байдаг. 7 үний, 5 үний, 7 үний, 9 үний гэдэг ингээд хуваагаад амьдардаг гэсэн. Тэгээд оюутан болгон өөр өөрсдийнхээ хувийн өрөөтэй. Тэгээд дунд нь ийм living room, тэгээд галтгоо, тэгээд laundry, угаалгын машин гэх мэт зүйлүүд нь дундаа байдаг. Ийм дотор байр байгаа. За яг дотор нь ямар байдаг вэ гэдэг зургийг эндээс харуулж байна. Тэгээ бид нар нэг богинохон бичлэг
манай номин бас танилцуулж байгаа номгийн tour video та бүхэн танилцуулъя. Hi everyone, welcome to Osaka University. My name is Cao Fanghui, a first-year master's student at Osaka University. Today we will give you a short tour of our dorm, where we've been living for the past few months. Hi everyone, my name is Nemeng. I am also a resident of Global Village Kumatai. Our dormitory is very close to the university, so we can take a bus or train or cycle. And also here there is many restaurants and the shops in the walking distance. And now let's start and get inside. After entering the main entrance, you will see this beautiful space that looks like a library. This is a common space for students to hang out. Here we have common space for residents to organize events and other activities. The management office is also here, providing support for residents and managing the buildings. Now let's see more private spaces. Global Village Kumadai consists of the three main buildings: A building, B building, and C. A building is for the students. For entering every building, we need this chip for open the door. Our dorm is open for both international students and Japanese students. International students and Japanese students live together, which is great to do some cultural exchanges, learn from each other, or share information and practice Japanese skills. We have a laundry, and restroom, and shower room. This is our living room, kitchen. We have microwave, oven, refrigerator, TV, and vacuum. Well, this is my room. All furniture that we need is already provided, so we can just move in with our suitcases. Also, I want to share one thing. I like to view from my window. За таны видеог үзмэх гэж боддیں۔ Дараа номин бас өөрийнхөө танилцуулга хийх орно. Тэрнээс өмнө хэдхэн зүйлүүд хэлэхэд бол манай оюутны төв гэж байдаг. Одоо оюутан гадаад оюутныг дэмждэг төв гэх юм уу, одоо зөвлөгөө өгдөг төвүүд байгаа кампус алган дээр байдаг. Тэрнээс гадна энэ Support Office-аас гаргадаг энэ handbook гэж байдаг. Тэгээ энэ Support Office-ийн вебсайт руу ороод энэ download руу орох юм бол виз бол яг жоохон одоо аюу нэлээд өөрчлөгдөж байгаа болохоор сүүлийн үеийн мэдээлэл бас байхгүй ч магадгүй. Ялангуяа нөгөө хүүхдтэйгээ юм уу гэр бүлтэйгээ ирэх гэж байгаа эсвэл хүүхэд өсөх талаар ч юм уу эсвэл байр хэрхэн олох вэ? Энэ дэснийхаа дараа бусад өөр хувийн байрууд яаж олох вэ? Болон ерөнхийдөө дөнгөж анх ирэхэд хэрэгтэй мэдээллүүдийг агуулсан юм handbook-ууд байдаг. Одоо guidebook маягийн энийг эндээс download хийгээд авч үзэж болно. За тэгээд карьер төв бас байгаа. Оюутнууд ийм фэр зохион байгуулдаг. Одоо бол ганцхан онлайнаар зохион байгуулагдсан байгаа. Оюутнууд үргэлжлүүлээд хэрэг Японд ажиллах сонирхолтой бол. За тэрнээс гадна social media хэд хэдэн пэйжүүд байгаа. Facebook, Twitter, Instagram, YouTube дээр бас нийлээд сүүлийн мэдээллүүдийг тавьдаг. Тэгэхээр энэ өнөөдрийн танилцуулга маань бол бас энэ YouTube дээр тавьдаг гэж бодсон. За тэгээд та бүхэн хэрвээ дараа асуулт авах юм бол энэ имэйл хаягаар бид нарыг холбогдож болно. За тэгээ одоо номин танилцуулга хийх ордын. За баярлалаа. Бүгдэнд нь өдрийн мэнд. Тэгээд ийм манай улсын оюутнуудад ийм гоё мэдээлэл өгж байгаа зохион байгуулагчдад бас баярлалаа. Тэгээд намайг Номин гэдэг одоо Осакагийн сургуульд мастрын 2 дугаар ангид сурдаг. Өнөөдөр болохоор би энэ суралцж байгаа өөрийнхөө туршлагаас баг зэрэг хуваалцахаар бэлдэж ирсэн. За тэгээд
юуны өмнө болохоор өөрийгөө богинохон танилцуулъя. Би байгаль эхлэл заахлах сургуулийг төгссөн. Тэгээд дараа нь бол бакалавр болон мастрын зэрэгээ Монгол Улсын их сургуульд биотехнологийн чиглэлээр суралцж төгсөөд тэгээд шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнд судлаач хийж агаад тэгээд Осака их сургуульд ирсэн байгаа. За түрүү нь болохоор яг энэ тухай зөндөө их дурдсан. Тэгээд яг миний кейс болохоор би энэ science engineering тал руугаа илүү их надад мэдээлэл байгаа. Тэгээд энэ дээр байгаа хөтөлбөрүүд бол амар олон төрлийн хөтөлбөрүүд байгаа. Тэгээд өөрийнхөө суралцах чиглэлээр тулгуурлаад яг аль хөтөлбөр нь чамд илүү их тохиромжтой вэ гэдгээ сонгоод ингээд суралцж болдог. Би болохоор энэ биотехнологийн олон улсын хүний нөөцийг сайжруулах гэдэг энэ хөтөлбөрөөр суралцдаг. Тэгээд энэ графикаар болохоор би анх Осакагийн сургуульд хамгийн анхны яаж бүртгүүлсэн тэгээд Япон ирэх хүртэл яг ямар хуу процедурыг тоолсон бэ гэдгээ бол харуулж байгаа. Хамгийн анх бол 2019 оны 10 сараас эхлээд профессортойгоо холбогдоод тэгээд хамгийн анхны интервью хийсэн. Тэгээд сургуулийнхаа материалыг 10-11 сартаа өгөөд 1 сараас эхлээд энэ хөтөлбөрийн маань байдаг профессорудаас онлайн шалгалт өгсөн. Тэгээд 5 сард бол яг сургуулийн хариу гараад сургууль тэнцсэн хариу авсны дараа бол Японы засгийн газар руу материал өгөөд тэгээд эцсийн хариу нь бол 7 сард гараад тэр жилийнхаа 10 сард нь бол Японд ирсэн. За тэгээд ерөнхийдөө бол яг миний суралцдаг хөтөлбөрийн хувьд англи хэлний хөтөлбөр байгаа. Тийм учраас анх ирэхэд бол ямар ч Японы хэлний оноо чадвар шаардахгүй. Тэгээд тийм учраас бүх хичээлүүд болон лаборатори иргэн орчинд бол дан англиар ярьдаг. Гэхдээ миний сурж байгаа хөтөлбөр нь яг мастер докторийн хамтарсан 5 жилийн хөтөлбөр байгаа. Тэгэхээр эхний 2 жилдээ мастер, дараагийн 3 жилдээ бол доктороо төгсдөг тийм хөтөлбөр. Тэгээд мастер төгсөх үедээ бол JLPT-ийн N4-ийг авсан байх ёстой. Доктороо төгсөхдөө N3-ыг бол авсан байх ёстой ийм шаардлагатай байдаг. Осакагийн сургуулиас гадаад оюутнуудтай зориулсан амар олон Японы хэлний хичээлүүдийг санал болгодог. Тэгэхээр хүссэн хичээлээ сонгож авч болно. Тэгээд хамгийн гол Японы хэлний чадвар сайжруулах тусалдаг нь бол миний хувьд лаборатори Японы оюутнууд байдаг. Тэгээд Японы оюутнууд англи хэл сурахаар хичээж байгаа. Тэгээд гадаад оюутнууд Японы хэл сурахыг хичээж байгаа учраас хоорондоо ингээд айгу communication үүсгээд тэгээд хин хинийхээ бол энэ хэлний чадварт бол сайнаар нөлөөлдөг. За тэгээд түрүү нь бол дурдсан би энэ Global Village Sukumatai гэж дотор байранд амьдарч байсан. Гадаад оюутнуудын хувьд бол дотор байранд хамгийн удаандаа бол 1 жил амьдрах боломжтой байдаг. Тэгээд би энэ 9 хүний юнит гэдэг тэр юнитэд амьдарч байсан. Тэгээд гадаад дотор байрны гол давуу тал нь болохоор Японы оюутнууд гадаад оюутнуудаас хамтдаа амьдардаг. Тийм болохоор ингээ олон төрлийн оюутнууд, интернэшнл оюутнуудтай ингээ танилцаад найзууд болох юм боломжтой. Тэгээд дотор байрнаасаа гарах цаг нь болоход сургуулаас шинэ байр хайхад бол бүх талаар тусалдаг болохоор ерөөс асуудал үүсэхгүй юм болдог. Оюутнуудад зориулсан янз бүрийн тийм спорт өгдөг газрууд байдаг. Тэгээд хамгийн түгээмэл болохоор энэ сургуулийн коп бол ингээд гишүүнээр ороод, сургуулийн оюутнууд гишүүнээр ороод тэгээд ном худалдаж авахдаа бол хөнгөлөлт эдлэн тэгээд энэ копийнхоо дэлгүүрүүдээр ороход бид нэр point цуглуулад картаа ашигладаг. За тэгээд сургуулиас болохоор мөн оюутнуудынхаа физик болон ментал хэлтэд нь бол айгүй анхаардаг. Тэгээ хэрвээ чамд ямар нэгэн өвчин, бие физиологийн хувьд өвчин, эсвэл сэтгэл санааны хувьд ингээд докторгүй юм уу, гэрээ санах ч юм уу тийм асуудлууд байх юм бол ингээд сургуультаа шууд хандаад тэгээд ингээд зөвлөгөө авах, тусламж авах юм бүрэн боломжтой байдаг. Оюутнуудад зориулсан маш олон ивентүүд болдог. Ковидос болоод ерөнхийдөө зарим ивентүүд ингээд зогссон, ингээд онлайнаар болж байгаа ч гэсэн ерөнхийдөө халдвар хамгааллын дэглэмээ бариад цөөхөн таагаар ингээд хийж байгаа хөтөлбөрүүд бол бас маш их байгаа. За энэ дундаас болохоор жишээ нь спорт ивентсүүд болдог. Тэгээд энэ манай лаборатори энэ Yamada Cup гэдэг тэмцээнд болохоор софтболоор 2-т ороод бид нар ингээд лабора зураг авахсан. Тэгээд энэ болохоор хажуудлынх нь болохоор Osaka Castle International оюутнуудад зориулсан юм жил болгон юм trip
болдог. Ийм аялал зохион байгуулагддаг. Тэгээ энэ нь болохоор жил болгон өөр газар руу ингээ аялуулдаг учраас ингээ аялахад гадаад оюутнуудтай хамт аялахад бол амар гоё боломж. За тэгээд энэс гадна зүгээр нэг өдрийн хэдхэн богинохон цагийн ийм ивентүүдээс болдог. Жишээлбэл тэр энэ English Cafe гэдэг энэ кафе яг манай билдинг дотор болдог. Энэ эднэрийг болохоор би жишээ олгоод оруулсан байгаа. За ерөнхийдөө болохоор энэ дээр би яг хувийн зардлаараа сурах, тэгээд Японы засгийн газрын тэтгэлэг, тэгээд янз бүрийн компаниудын тэтгэлэг бас авах боломжтой байдаг. Тэгээд миний хувьд болохоор Японы засгийн газрын тэтгэлгээр суралцдаг. Тэгээд сарда 147 мянган йенийг тэтгэлгээр авдаг. Тэгээд эндээ зарцуулахад бол байрандаа жишээлбэл би 51 мянгаыг, тэгээд газ эдрээ нийлээ 60 мянгаыг ойролцоогоор өгөөд. Тэгээд ерөнхийдөө энэ daily өдөр тутмын зардлууд нь нэг иймэрхүү болдог. Тэгээд Японы хамгийн их таалагдсан юм нь бол надад эрүүл мэндийн даатгал нь энэлийн төлбөрийн 70%-ийг нь хөнгөлдөг болохоор амар хөнгөн тусдаг. Тэгээд энэ нь надад бол маш их таалагддаг. За тэгээд лабораторийн тухай хальт яри. Би болохоор энэ хэрэглээний микробиологийн лабораторид байдаг. Манай лаборатори 37 оюутантай. Тэрний 15 гадаад оюутнууд. Тийм амар том лаборатори. Тэгээд бид нар ингээд багт хуваагдаад энэ хост организм, энэ судалгаа хийдэг организм дээрээ тулгуурлаад багт хуваагдаад ингэж ажилладаг ийм лаборатори байгаа. Ерөнхийдөө хэрэглээний микробиологийн лаборатори болохоор бидний гарсан судалгааны үр дүн нь үйлдвэрлэлд хэрхэн гарах уу гэдэг хүнсний үйлдвэрлэлийн жишээлбэл компаниудтай ингэж хамтарч ажилладаг. Тэгээд төгссөн оюутнууд маань тэр компаниудтай ингэж шууд ажилд орох ийм боломжтой ийм бүрэн боломжтой. Төгсөөд манай international оюутнуудаас амар их компаниудад, сургуулиудад ажилд ордог. Тэгээд Японы хэлний ажилд ороход бол Японы хэлний мэдлэг илүү их шаарддаг. Тэгээд Японы хэлний мэдлэг сайн болвол төгсөөд ажилд орох бол бүрэн боломжтой. Тэгээд ерөнхийдөө бол яагаад Японыг сонгосон бэ? Яагаад Японд ирсэн бэ гэхээр мэдээж Осакагийн сургууль бол дэлхийн 100 топ сургуулийн нэг, Японд топ 10-т ордог энэ том сургууль. Тэгээд амьдрах орчин аюулгүй. Тэгээд тийм сургалтын систем нь бол маш сайн. Учираас бол суралцахад бол хамгийн тохиромжтой сургууль гэж сонгосон. Энэ бол ингээл миний суралцж байгаа туршлага нь. Тэгээд ирээдүйд та бүхэнтэй Осакагийн сургуульд уулзна гэж найдаж байна. Тэгээ анхаарлаа тавьсан явдалд баярлалаа. Баярлалаа. Сонирхолтой өөр хадгалсан суултанд. Дараа нь асуулт хариултны үеэр бас илүү асуулт ирэх байх гэж байна. Та бүхэн төлөөтэй асуултууд асуугаарай. За одоо Анара өөр хадгалсан танилцуулах боёо. За сайн байцгаана уу, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд намайг Анар гэдэг. Одоогоор Осакагийн сургуулийн Хүмүүлийн хоньны сургуулийн боловсон судлалын тэнхимд суралцаа 4 жилдээ суралцаад одоо энэ 3 сар төгсөх гэж байгаа. Тэгээд 4 сараас эхлээд Японд яг энэ боловсролтой холбоотой чиглэлээр ажиллаж эхлэх гэж байгаа. За тэгээд миний хувьд болохоор 10 жилийн болохоор 93 дахь сургуулийг төгсөөд тэгээд МУИС-д элсэж орсон. МУИС-ийн нийгмийн ухааны сургуульд элсэж ороод 2 жил суралцж байсан. Социолог, нийгмийн ажлын ангид суралцж байгаа. Тэгээ яг МУИС суралцж явах хугацаанд Японд сурахыг айгүй хүсэжсэн учраас бүх юм өөрөө судлаад хаашаа сурах уу, яах вэ гэдэг бүх юм ингээд интернет ашиглаж бүгдээрээ судалж байсан. Тэгээд миний яг Осакад орж ирсэн тэр эсэлтийн систем нь болохоор ямар чиглэл ямар систем байсан бэ гэхээр монгол хэлээр болохоор хувийн зардлаар суралцах гадаад оюутнуудын тусгай эсэлт гэдэг нэртэй. Японоор болохоор Shigaikukusen Ryugakusei Tokubetsu Nyushi гэдэг, англи хэлээр болохоор Entrance Examination for Privately Funded International Students гэдэг байгаа. Тэг яг энэ эсвэл Японы хэлээр эсвэл англи хэлээр нь яг нийтээ сайхан бол home page бүх мэдээлэл нь гараад ирнэ. Тэг би дараа нь энэ линкийг нь чат руу явуулчих. Тэгээд яг энэ одоо гадаад оюутнууд зориулсан тусгай эсэлт гэдгээр нь би бол apply хийж Осакагийн сургуульд орж ирсэн байгаа. Тэгээд яг энэ чиглэл нь болохоор бүх чиглэлээр суралцах боломжтой. Одоо Осакагийн сургуульд байгаа бүх одоо салбар сургуулиудад apply хийж одоо эсэн суралцах боломжтой гэсэн. Яг энэ эсэлтийн талаар дэлгэрэнгүй хэлэх юм бол Японы хэлний төвшин одоо Японы хэлний мэдлэгтэй байх заавал шаардлагатай байгаа. Японы хэлний академик төвшний мэдлэг буюу Nihongo Noriku Shiken түрүүн бас гарч ирсэн Японы хэлний төвшин доод шалгалт гэдэг. Тэрний N1 эсвэл N2 гэсэн төвшөнтэй тэнцсэн одоо сертификат
сертификаттай байх ёстой. Тэгжээж яг энэ эсэлтэд одоо apply хийх боломж нь нэгдэнэ. За тэгээд мэдээж тэрнтэйгээ хамт зөндөө олон одоо материалууд бүрдүүлж бэлдэх ёстой байдаг. За жишээ нь бол сурлагын дүнгээ мэдээж apply хийн 10 жилээ төгсөж байгаа хүүхэд байж болно. Одоо муйс суралцж байгаа дээр өөр сургуульч байсан бол яг л энэ яг зөвхөн муйс суралцж байгаа хүүхдэд apply хийх боломжтой биш, альч орны альч сургуулийн хүүхдүүд apply хийх боломжтой байхгүй юу. Тэгэхээр мэдээж одоо тэнцэх магадлал өндөр байхын тулд сурлагын дүн өндөр байх хэрэгтэй. Хичээлээс гадуур хууль ажиллагаа тэнцээ орлоо нэгтгэдэг орцдог бол мэдээж тэр чинь давуу талчин болно. Тэгээ намайг apply хийж байгаад болохоор англи хэлний шалгалт заавал өгсөн байх гэдэг шаардлага бол байгаагүй. Одоо нэмэгдсэн байж магадгүй. Би бас яг одоо яг яаж өөрчлөгдсөнийг мэдэхгүй байна. Намайг өгж байхад бол англи хэлний шалгалт зүгээр өгсөн байвал TOEFL юм IELTS өгсөн байвал даваа тал болно гэсэн заалт бол байсан. Тэгээд би бол тухайд бол яг англи хэлний шалгалт өгөөгүй байсан. Яг Японы хэлний төвшөнтэй байсан учраас яг тэрүүгээрээ apply хийгээд явсан байгаа. За тэгээд зөвхөн Япон гэлтгүү гадагшаа сурахад бол яг энэ одоо сурлагын дүн энэ тэргээс гадна яагаад тэр улсад суралцмаар байгаа юм бэ? Яагаад энэ сургуулийг сонгоод энэ чиглэлээр суралцмаар байгаа юм бэ гэдэг чинь айгүй чухал тодорхой байх хэрэгтэй. Тэгээ эссе бичиж өгдөг байгаа. Тэрэн дээр айгүй өөрийнхөө сториг яаж бусад оюутнуудаас ялгарч одоо тэнцхийн тулд тэрэн дээр айгүй анхаарах хэрэгтэй. Тэгээ яагаад гэдэг асуулт айгүйх асуугддаг. Ярьцлагын шатн дээр бас айгүйх асуугддаг байгаа. Тэгэхээр тэрнэр айгүйх бэлдэх хэрэгтэй болоо гэж бодож байна. За тэгээ яг энэ миний элсэж орж ирсэн энэ систем одоо нэг хөтөлбөр нь болохоор за би чараа илүү төрүүлээ явчлаа. Хөтөлбөрийн даваа талын талаар ярив. За энэ нь болохоор мэдээж бид нөгөө гадаад хэл дээр одоо Японы хэлээр орж ирж байгаа болохоор Японы хэл дээр бүх хичээлүүдэд үзээд явна. Тэгээд энэ хөтөлбөрийн яг даваа тал нь юу байсан бэ гэхээр их сургуульд яг элсэж инженер курстаа орохоос өмнө 6 сарын хэлний бэлтгэл буюу их сургуулийн бэлтгэл гэж ярьдаг. Зөвхөн Японы хэл биш математик түүх, улс төр эдийн засаг, за тэгээд нөгөө байгалийн ухааны салбарынх бол хим физикийн хичээлүүдээ бас яг ингээд 6 сарын хугацаанд Японы хэл дээр үзээд явдаг. Ингэснээр нөгөө нэгдүгээр курстаа ороод Японы оюутнуудад зэрэгцээд Японы хэл дээр бүх хичээлээ үзээд явах учраас одоо нөгөө бэлтгэл болж өгч байгаа учраас айгуу даваа талтай айгуу хэрэгтэй байсан. Тэгээд 6 сар ингээд их сургуульд орохоос өмнө 6 сар Японд амьдраад үзчихэж байгаа учраас Японы амьдрал илүү их дасаж чадна. За тэгээд түрүү яг нөгөө нэг хувийн зардлаар суралцах гадаад оюутнуудын тусгай элсэлт гэдгийгсэнтэй. Тэгэхээр хувийн зардлаар гингүүд бүх төлбөр өөрөө төлөх юм уу гэдэг асуудал гарч ирнэ. За тэрэн дээр болохоор шаардлагуудыг хангаж чадах юм бол тэтгэлэх боломж нь маш өндөр байдаг. Тэгээ би болохоор өөрөө бас тэтгэлэгтэй тэнцэж орж ирж байсан. Тэр яг нөгөө сурлагын дүн өндөр байх тэр ярьцлагын шатн дээр өөрийгөө хэрхэн илэрхийлж байгаа. Тэгээд хичээлээс гадуур хууль ажиллагаа инээ дээрээд хэрхэн оролцож исэн гэх мэт тэр бүхэн чинь яг энэ тэтгэлэг авах байхгүй тэр чинь айгүй нөлөө үзүүлдэг учраас эндээ бэлдээд тэгээ оройтойгоо их сургуульд орсон байлаа гэдэг оройтойгоо ингээд сайн дурын үйл ажиллагаанд оролцдог ч юм уу тиймэрхүү зүйлд оролцож явж байгаа юм бол айгүйх тустай байдаг шүү. Тэгээд тэтгэлэгтэй тэнцчихэд мэдээж хичээлийнхэн одоо сурлагын дүн GPA-г өндөр байлгаж ижин тэтгэлгээ өргөжүүлж авах учраас ерөөсөө тэр нөгөө чиг баримжаагаа алдаж болохгүйгээр айгүй тууштай явах хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. Тэгээд бас нэг даваа тал нь юу гэхээр нөгөө гадаад оюутнууд ингэж орж ирж байгаа учраас шууд ингээд нөгөө одоо хэлний бэлтгэл дээрээ боيو их сургуулийн бэлтгэл ангитай бол зөвхөн гадаад оюутнуудаа нэг анги болоод тэгээ ингээд хичээлүүд үзээд явдаг. Тэгэхээр олон орны хүүхдүүдэд нэг анги болоод найзууд болох боломжтой байгаа. За тэгээд энэ их сургуулийн бэлтгэл ангиа төгснөхийн дараа тус бүрийнхаа одоо нөгөө факультат руугаа элсэж ороод нэгдүгээр курсээс эхлээд хичээлээ эхэлдэг. За тэгээ их сургуулийн хичээл нь ямар байдаг вэ гэхээр би яг нөгөө муйст бас 2 жил сурчаад тэгээ муйсаасаа болоод Осакагийн сургуульд иржсэн болохоор яг бакалаврын түвшинтэй хичээлийн ялгаа нь ямар ялгаатай юм бэ гэдэг бол айгүй мэдэрч байсан. Тэгээ Монгол болохоор нөгөө хичээлүүд нь лекц семинар нэгээ сет болж ордог штэ. Тэнгүүт Японд болохоор лекц семинар гэж байгаа ч гэсэндээ яг ингээд нэгдүгээр курст бол одоо Монгол хичээлгүйг нөгөө суурь хичээл гэж ордог. Тэгээд Японд одоо Осакагийн сургууль ч гэсэн бас суурь хичээл гэж ордог ч гэсэндээ лекц семинар сет гэхээсээ илүү лекц нь голчилж ордог. Семинарын хичээл болохоор нэгдүгээр курст болохоор ялангуяа хэлний хичээлүүд бол яг энэ семинар маягаар ордог бол бусад одоо хичээлүүд нь болохоор лекц маягаар буюу 100-аас 200-аар оюутантай нэг ангид ордог байгаа. Гэхдээ хичээл болгоныхоо төгсгөлд comment sheet буюу ингээд тухайн хичээл дээр яг
юу ойлгож мэдв, юу ойлгохгүй л чи багшаас асуух зүйл юу байв, нэмэлт юу мэдмээр байгаа талаараа ингээд comment sheet бичиж өгдөг байгаа. Тэгээд тэр нь бол итгэхийн оноо болж явдаг. Тэгээд 100 200 оройтнууд ороод зөвхөн лекцээр явж байгаа юм бол жоохон хэцүү биш үү гэж бодогдож магадгүй. Ерөөсөө тийм бол биш. Хичээл болгон дээр ингээд групп ажиллагаанууд амар их байдаг. Тэгээд богино хугацааны группээр ярих багийн ажиллагаа бол айгүй их явагддаг. Тэгээд тэрнээрээ багаараа ярилцсанхаа дараа нэг нь одоо төлөөлөд ийм зүйл ярьслаа ингэж бодлоо. Манай багаас ийм санаа гарлаа гэдэг зүйлэл явагддаг. Тэгээд би өөрөө нөгөө хүмүүлийн ухаан буюу нөгөө байгалийн салбараас айгүй өөр учраас математик одоо хим физик талын хичээлүүд бол ерөөсөө мэдэхгүй байгаа. Тийм болохоор нөгөө илүү их ярих багаар ажиллах юмуд айгүй их явагддаг байсан. Тэгээд мэдээж нөгөө өөр хэл дээр буюу Японы хэл дээр ингээ хичээлүүд үзэж явах учраас ойлгохгүй хүнд бэрхшээлтэй үед бол нэлээд их гарна. Яг тэр үедээ ингээд сая түрүүн хэлсэн чинь одоо mental health-тэй тэр асуудлаар гарах юм бол ингээ сургуультайгаа холбогдоод зөвлөх бүрэн боломжтой байдаг учраас тэгээ тайван байж болно. Тэгээд Осака их сургуулийн хувьд бол дүнгийн тал дээр нэлээд хатуу гэж яригддаг. Японы оюутнууд ч өөрсдөө тийж хэлдэг. Тэгээд нөгөө топ сургуулиудын нэг тэгээд одоо маш олон орны оюутнууд ирж суралцдаг учраас дүнгийн тал дээр нэлээд хатуу талтай байдаг. Тэгээд энэ дээрээ бас аюу хичээх хэрэгтэй шүлээж хэлмээр энэ тэгээд Япончууд бол угаасаа нөгөө дэлхийд дахиад нэгээд цагийн имийг цагт нэгээд цаг баримталдаг гэдгээрээ бүр ингээд танигдсан хүмүүс байдаг болохоор яг тэрийг нь бас яг яс баримталж явахгүй бол бас хэцүү. Өөрөө л аюу хэцүү байдалд орно. За тэгээд академик судалгаар репорт бие даалт яг ямар байх ёстой вэ гэдэг бүр яг 1-р курсээс эхлээд мэдээж авдаг. Тэг би ч шаардлагатай болдог. Тэг би нөгөө мост 10 жилдээ ч гэсэн мост одоо ингээд сурж байхдаа ч гэсэн бие даалт гээл өгдөг шүү дээ багш нар. Тэнгүүд нийтээ сайсан мэдээлэлээ ингээд шууд одоо copy paste хийгээд ч юм уу тех тохиолдод байсан. Тэгээ ингээд шууд бичээд өгчдөг ч юм уу тий. Тэнгүүд яг энд болохоор copy paste гэж юм бол байж ерөөсө болохгүй. Иш татаж бол болно. Тэгээд иш татахтаа одоо нөгөө зүгээр нэг нэт дээр байгаа мэдээлэлээс ингээд авчиж болохгүй. Тэр бол яг ингээд судалгаа хийсэн хүмүүсийн тэр ном зохиол судалгааны тайлангуудыг уншиж тэндээс иш татаж яг ингээд академик одоо байдлаар яг энэ судалгаа бие даалтаа хийж явах хэрэгтэй. Тэгээд энэ нь яг бүр ингээд 1-р курсээс эхлээд яг тийм байх хэрэгтэй учраас copy paste хийсэн байлаа гэд тэрээ шууд баригддаг. Яагаад гэвэл энэ репортуудаа нөгөө онлайнаар систем дээр ингээд хураалгадаг өгдөг учраас системээр дамжихдаа тэрийг нь чек хийдэг юм байдаг. Тэгээд тэрүүгээр дамжаад copy paste хийсэн байна уу юу гэдэг шууд шалгагдаад орчдөг учраас copy paste хийх юм бол баригдаад тэр хичээл дээр унданаа л гэсэн үг болно. Тэгэхээр тэрнээрээ бас айгүйх анхаарах хэрэгтэй. Яг энэ чадвар нь бол яг өөртөө чинь бүр яг ингээд суун гэсэн. Тэгээд цаашлаад ингээд магистр доктортой өөрчлөлтөд сурах гэсэн яг энэ академик ур чадвар чи яг чамд хамгийн хэрэг болно. Тийм байгаа. За тэгээд Японд амьдралын талаар ярих юм бол мэдээж цаг агаар орчин ингээд температур бүх юм нь Монголоос амар өөр байгаа учраас өөр шүү гэдгийг яг ингээд анхнаасаа яг мэдчихвэл айгүй зүгээр. Тэгээд ялангуяа цаг агаарын үед ярих юм бол зун нь хитрхи халуун учраас айгүй хэцүү байдаг. Тэгээд бүхэл улирлын турш нөгөө air condition ер нь л ажиллаж идэг. Тэгээд air condition дээр бахаар нөгөө хоолой айгүй хатдаг. Би бол яг тэгж надад санагдчихсан айгүй ингээ хоолой хатаал ер нь бол амар хуурайш байгаа юм шиг яг тэгж санагддаг. Тэгээд хэрэн жоохон хэцүү санагдаа. Бусдаар бол айгүй маш цэвэрхэн орчин. Аюулгүй яг түрүү хэлсэн намын сэмпай хэлсэнчлээ тийм байдаг. Тэгээд дахиад давтаж хэлэх юм бол яг Япончууд бол яг цагийг яс баримтлах гэдэг юм уу ясмахандаа шингэтэл одоо баримталдаг хүмүүс байдаг учраас яг тэрийг даахгүй бол бас хэцүү. Тэгээд тэрнээс гадна Япончуудын бас нэг баримталдаг зүйл нь болохоор бусдад төвөг удахгүй байх гэдэг тийм зүйл байдаг. Бусдад төвөг удахгүй байх л гэж бүр ингээд дотор бүр тийм ингээд баримталсан амьдардаг учраас яг тэрийг нь бас анх айгу хэцүү санагдаж магадгүй. Яа тэгэхээр нөгөө юу бодож байгаа яах гээд байгаа нь ойлгомжгүй ч юм яг тэгээ санагдаж магадгүй. Гэхдээ яг тэр нь болохоор тэрнийхэн цаана юу байгаа юм бэ гэхээр бусдад төвөг удахгүй байх л гэдэг яг тэр зүйлийг баримталж явдаг учраас яг ингээд шууд нээлттэй байдаггүй гэх юм уу. Эхлээд ингээ найзууд болоход ч гэсэн жоохон асуудалтай үеуд тулгарч магадгүй. Гэхдээ битгий санаа зовоорой. Бүх юм болно бүтэн. За тэгээд энэ болохоор миний зурагнууд байгаа. Тэгээ би өөрөө нөгөө аниме манганд амар дуртай болохоор Японоор аялахтаа ч юм уу ингээд иймэрхүү ивентүүд энэ төр болохоор ер нь бол цаг зав таарах юм бол айгу очиж үзэх дуртай. Тэгээ Японоор өөр айгу гоё байгалийн дурсгалт үзэсгэлэнтэй газрууд айгу олон байдаг учраас явж үзэх газрууд нь бол ерөөсө барагдахгүй. Тэгээ цаг заваа тааруулаад мөнгө төсөө бариад тэ найзуудтайгаа зөндөө ийш тийш аялахад бүрэн боломжтой байгаа.
За тэгээд circle club activity-ийн талаар ярих юм бол ер нь бол Японд яг энэ circle club activity бол амар сайн хөгжсөн байдаг. Бүр бага анги, дунд анги, ахлах анги, их сургууль бүр ингээд дараалаад ерөөсөө аль ч төвшөндөө бол энэ circle club activity бол байдаг. Тэгээд ер нь Япон оюутнууд бол нэгдүгээр курст ороо шууд энэ аль нэгэнд нь бол ордог. Тэгээд амар олон төрлийн одоо секц дугуулангууд байдаг учраас өөрийнхөө орохыг сонирхож байгаа хүсэж байгаа тэр дугуулан руугаа одоо клубүүд руугаа орох боломжтой. Тэгээд circle club хоёрын яг юугаар ялгаатай юм бэ гингүүт клуб одоо нэг клубүүд гингүүт спортч байж болно, урлагч байж болно. Circle ч гэсэн аль нь ч байж болно л доо. Тэгээд яг ялгаа нь болохоор клубүүд нь илүү нөгөө нэг тэрүүгээр илүү их амжилт гаргахыг зорж байгаа гэх юм уу? Илүү их бэлтгэл хийж тэ одоо хичээлийн 5 өдөр байлгахад бараг 5 өдрийн бэлтгэл хийдэг ч юм уу? Илүү ингээд бүх юмаа зориулдаг маягийн тиймэрхүү байдаг. Circle нь болохоор арай одоо тайван одоо зүгээр сонирхлын маягийн гэж явдаг. Тэгэхээр одоо яг өөрөө яг ямар эн тэрийгээ сонгоод энэ circle club гэдэг шийдэж болно. Тэгээд ер нь бол идэвхтэй тооштой байх нь аягүй чухал. Яг ингээ Японд ч гэсэн өөртөө нэгдүгээр курстаа орчоод ингээ янз бүрийн circle-уудаар орж үзэл өөртөө таалагдсандаа дараа нь бол ордог. Байгаа. Тэгээ яг энэ орснороо ингээд хурдан найзтай болох боломжтой. Ялангуяа бид нар бол ингээд гадаадад ирсэнтэй ингээд яаз нөхөд гэр хамаатаас одоо хинч байхгүй яг энэ нөхцөлд орж ирж байгаа болохоор хурдан найзтай болж тэ тэгснээр угаасаа хэлхийн мэдлэг төвшин нь хурдан сайжрах боломжтой болно. Тэгэхээр яг энэ circle club activity-д оролцох нь бол айгүй эрэг нөлөөтэй гэж бол бодож байгаа. Тэгээд миний хувьд болохоор Осака сургуульд элсэж ороод тэгээд нэгдүгээр курстэй болохоор энэ OISA BSB гэдэг хоёр одоо circle-д орж исэн. Тэгээ энэ нь болохоор юу юм бэ гэхэлэр OISA гэдэг нь болохоор Osaka University International Students Association буюу одоо гадаад оюутны холбоо гэсэн. Тэгээ энэ нь болохоор зөвхөн гадаад оюутнууд оролцох одоо элсэх боломжтой. Тэгээд нөгөөх нь болохоор BSB Brother and Sisters Program гэдэг байгаа. Энэ нь болохоор гадаад оюутанч болон Япон оюутанч болно гэсэн юм circle байгаа. Тэгээ энэ хоёр нь яг ямар үйл ажиллагаа явуулт юм бэ гэхэлэр гадаад болон Японы оюутнуудын хоорондын харилцааг улам гүнзгийрүүлж хоорондын улс орон соёл хэлний тэр мэдлэгүүдээ хоорондоо солилцож тэ илүү тийм international байлгахыг зорддог байгаа. Тэгээд айгүй олон ивентүүдийг зохион байгуулдаг. Sports event тэ спорт фестивалууд за тэгээд түрүүн бас English cafe гэдээ явж исэн. Тэрнтэй адилхан English cafe, Japanese cafe, Chinese cafe, Korean cafe гэдэг хэл дээр ингээд кафенууд явуулдаг одоо тухайн хэлээр суралцж байгаа оюутан бол native speaker хамтдаа тэр хэлээр ярилцах боломжтой тийм ивентүүдийг зохион байгуулдаг. Тэгээд тэрнээс гадна энэ манай OISA болохоор OISA Hour гэдэг сар болгон яг энийг зохион байгуулдаг. Тэгээд би одоо нөгөө нэг 4 жилд ингээд суралцаад төгсөж болохоор анх бол яг ингийн members эхэлжсэн бол одоо ингээд төгсөхдөө бол ингээд зохион байгуулдаг талынхан ZB гэдэг member нь болсон. Тэгээд core member-уудынхаа нэг нь болсон явж байгаа учраас ингээд одоо Instagram account-уудыг нь шеэрлэх юмнуудаа хийгээд явдаг ч юм ингээд явдаг байгаа. Тэгээд энэ OISA Hour нь болохоор юу юм бэ гэхээр гадаад оюутнууд л зөвхөн OISA-д байдаг учраас хоорондоо энэ өөрсдийнхөө одоо нөгөө улсын талаарх мэдээллийг хуваалцаж ийм байдаг шүү. Тэ улс орон хэл ямар хэлээр ярьдгийг, ямар хоол иддгийг, тэ улс орон эдийн засгийн одоо улс төр нь ямар байдгийг гэх мэтчлэн мэдээллүүдийг хоорондоо одоо хуваалцаж улс орнуудын ингээд international тэр харилцааг сайжруулах те хоорондоо мэдээлэл солилцох гэдэг нэг одоо баримталж яг OISA гэдэг зохион байгуулдаг. Тэгээ сая 1 сард 2 сар ихээр би болохоор одоо Монголын талаар танилцуулсан байгаа. Тэгээд яг энэ нь болохоор тэр үеийнхэн зураг байна. Тэгээ одоо нөгөө коронавигаас болоод ингээд face to face ингээд бүгдээрээ яг ингээд ирж оролцдог байсан юм нь боломжгүй болоод одоо нөгөө интернетээр буюу Zoom-ээр агиох зохион байгуулалт болсон. Тэгээ энэ OISA-аар болохоор одоо ингээд hybrid маягаар буюу ирж оролцож болно, Zoom-ээр оролцож болно гэдэг. Тэгээ ирж оролцохдоо нөгөө хүний тоо заасан байдаг болохоор хөвчлэн Zoom-оор оролцсон агиох байдаг. Тэгээ Япон оюутнууд, гадаад оюутнууд гэлээ одоо Хандай буюу Osaka их сурвалж суралцж байгаа хинч байсан оролцох боломжтой иймэрхүү зөндөө олон ивентүүдийг зохион байгуулдаг байгаа. За тэгээ сүүлд нь цагийн ажлын талаар товчхон ярьчих гэж бодлоо. Тэгээ цагийн ажил болохоор бид нэр Япон улсад ирэхдээ бол нөгөө виз нь болохоор оюутны визээр ирдэг байгаа. Тийм болохоор оюутны виз нь болохоор одоо үндсэн ажилтан буюу ажиллах бол одоо хориотой байдаг. Гэхдээ зөвшөөрөл авах боломжтой байдаг. Цагийн ажил их зөвшөөрөл гээд immigration-ээс авах боломжтой. Тэр нь ямар байдаг вэ гэхээр гадаад оюутан 7 хоногт 28 цаг хүртэл ажиллах боломжтой гэсэн зөвшөөрөл
авдаг байгаа. Гэтэ яг энэ 24 цаг ажиллана гэдэг бол айгүй хэцүү. Яагаад гэвэл хичээл даалгавартайгаа зэрэгцээд яг энэ ажиллаад явах бол айгүй хэцүү учраас яг хамгийн ихтэй л баг 20 цаг ажиллах нь баг хангалттай болов гэж бодож байна. За тэгээд Японд л ажлын олдсон айгүй өндөр байдаг. Тэгээд Япон хэлтэй л ах юм бол ингээд ямар ч ажилд бол асуудалгүй орох боломжтой. Тэгээ монголчууд өөрсдөө нөгөө юмыг айгүй хурдан сурдаг учраас нэг тийм асуудал гарахгүй гэж бодож байна. Тэгээд цагийн ажил хийснээрээ зөвхөн одоо нөгөө их сургууль сурахаас гадна яг нийгэмд ингээд оюутан багшаас өөр хүмүүстэй харилцаж байгаа учраас айгүй олон зүйлсийг сурч мэдэж аав нь Японы нийгэм хүмүүсийн талаар илүү их ойлголтоо гүнзгийрүүлэх боломжтой болно. Тэгээд ажил хийж байгаа учраас амжиргаагаа тодорхой хэмжээнд одоо хангах боломжтой болдог байгаа. За тэгээд миний энэ Facebook, Instagram аккаунтаа бичсэн байгаа. Асуух зүйл байвал бакалаврын төвшөнд байх юм бол гайгүй хариулж чадах хаа гэж бодож байна. Тэгээд энэ хүртэл сонссон бүгдээрэнд баярлалаа. За би эхлээд хэлчихв. За нийт энэ хөтөлбөрт ингээ хамрагдсан оюутнуудтай бүгдэнд амжилт хүсье. Тэгээд ерөөсөө өөрийгөө ингээ голлгүйгээр ямар ч байсан маш сайн чамд тохирсон хөтөлбөр бол Осакагийн сургууль байж л байгаа. Тэгэхээр шантралгүйгээр ингээ хайгаад тэгтээ зөвхөн өөртөө таарсан зөв лаба ч юм уу зөв хөтөлбөрөө сонгоод тэгээд ингээд чад бүхний хийгээ материалаа өгөх юм бол боломжгүй юм гэж ерөөсөө байхгүй. Тийм би бас ерөөсөө тэнцэхгүй болоо гэж материалаа өгчээсэн. Тийм тэгэхээр ямар ч хэсэн сайн судалгаах хэрэгтэй. Ямар боломж вэ ингээд бүх боломжийг л эхлээд сайн хайх хэрэгтэй. Тийм тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. За өнөөдөр оролцсон бүх одоо оюутнууд хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд бас яг л адилхан ингээд би бас яг Моист 2 жил сурчаад тэгээд Моисасаа болоод яг Осака их сургуульд ирж исэн болохоор ингээд бусад оюутнуудтай харьцуулахад ингээд ижил алдсан юм шүү нэ тэр гэдэг юм дагах байдаг. Гэхдээ ерөөсөө битээ тэгэж бодоороо ингээд үнэхээр сурахыг зорж байгаа бол яг тэрний гадлаа тууштай яваад те бүх боломж бололцоог судалж үзээд тэгээд өөртөө итгээд бүх материалуудаа бүрдүүлээд аплай хийх боломжтой байгаа. Тэгээд тэтгэлэг яах вэ ийх вэ гэж айгүйх бас санаа зовох юм зөндөө гарах байх. Гэхдээ ингээд тэг хичээх юм бол болохгүй зүйл байхгүй шүү л гэж хэлмээр энэ. Тэгээд дахиад нэг юм хэлэхэд хэлний мэдлэгээ маш өндөр байлгаарай л гэж хэлмээр энэ. Тэгээ англич уу япон хэлч бай гадагшаа сурах гэж л байгаа бол яг тухайн орныхоо хэлийг ингээд очиод сурчин гэдэг ойлголттой байж болохгүй шүү л гэж хэлээ. Тэгээд бүгдээрэнд нь амжилт хүсье. За тэгээд энэ удаа бид нар өмнө нь дандаа ерөөхдөө нийтэд нээлттэй танилцуулгууд бас хийдэг. Тэр энэ удаа зөвхөн одоо анх удаа нэг сургуульд зөвхөн Моист зориулаад хийж байгаа. Тэгээд энэ яагаад гэж байгаа юм бэ гэхээр Моистаас оюутнууд маань ямар нэгэн сургалтын төлбөр төлөхгүйгээр нэг 6 сараас 1 жилийн хугацаанд ингээд ирэх боломжтой байхад ерөөхдөө сайн мэддэг юм байлаа. Тэгэхээр одоо энийг бас найзуудтай суулцаад солилцоогоор бас ирэх боломж байгаа шүү. За одоо яг ковидын үеэр ирэх боломжгүй байгаа ч гэсэн онлайнаар хичээл авч байгаа. Тэгэхээр цагийн зөрүү харьцангуй байхгүй учраас тэгэхээр дараа нь үргэлжлүүлээд магистрт ирэх үү яах уу гэж бодож байгаа оюутнууд бол эхлээд те одоо солилцоогоор эхлээд ирээд үзэх юм бол ерөөхдөө ямар орчинд юм багш нараас ямар хувийн гэдэг ойлголт авах боломжтой. Тэгээ ийм боломж олвол яг энэ үнэтэй оюутнуудад нээлттэй байгаа болохоор ийм хөтөлбөрийг ерөөхдөө анх хийсэн. Тэгээд Моисаас бас хүн оролцоод, Урангаа маань оролцоод бид өнөөдөр танилцуулга хийж өгсөнд маш их баярлалаа. Тэгээд энэ танилцуулгын дараа нь одоо оюутнуудтай хуваалцана гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн бүр оролцсон бүх оролцогч нартаа болон эдгэгч нартаа бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа.